Ее, өнөөдөр challenge-ийн 7 дахь өдрөө. Сая яг алхаж байхдаа бодогдож орчихсон юм. Яг энэ challenge-ийг хийж байхад надад юу намархан байна, юу хэцүү байна гэж бодож үзлээ. Тэгээд би яг хийж чадахгүй ингээ хичээгээд байгаа ч юм уу, хүчлээд ч байгаа юм уу, энэ таван зүйлийн яг тавуулангаас нь аль нэг нь вэ гэхлээр хэлж чадахгүй байна. Надад ерөнхийдөө нэг тийм амархан байгаа. Яг ингээд энэ ч challenge-тэй тэгэхгүй л болохгүй гэдэг гоё юм. Гоё юм мэдрэгдсэнгүү. Яг бодож алхсан чинь тэгээ happy байна. Гоё байна. Өнөөдөр өглөө ямар гоё байна. Тасархай ш. Өнөөдөр өглөө тэгэхээр би өөртөөгөө болон гурван зүйлд талархал хэлээд, дотор зүрхтэйгээ, дотор хүнтэйгээ ярьчаад тэгээд орох болно. Дараагийн өдөр хүртэл түр баяртай.